Сайн уу? Жүжигчин Бат унтах байна. Би Татарын ардын багш гэдэг дууг OP Records студид очиж бичүүлсэн. Тэгээд та нартайгаа тэрийг хуваалцъя. Би одоо дуу бичүүлэгчийн нэг дуу хийчихсэн байгаа. Тэгээд анх дүртэйгээ хамт явж байгаа. Тэгээд студ руу очиж бичүүлнэ. Тэгээд бичүүлчихэд та нарт харуулъя. Зурдаг байсан гэд үүнийг л өнгөрсөн 10 жил миний хайрыг татдаг байсан ганцхан миний хээгүй нөхөд маань надад хичээл заавал ээгүй, харин тэр намайг зурдаг нартын багш юм а. Ойрхон 10 жил алив аяг тагш юм а. За, дахиад нэг. Хүмүүс би бисаа түрүүлж. Ер нь дандаа хүмүүс би дээр том банда эхэлсэн зүйл дуусдаг гэдгийг саанда яанда амьдрал дээр гараа биз арга бараа биз хараа биз гүлэг зарга нуун дараа биз шараа биз энэ онцлогтой гэн онцлогны үнцэн нан байгаа юм бэ хүмүүн лалаа сургууль төсөр гэнэ тодроо юу дундаш аваас юм дими одроо юу зүтгэж явдаг гэнэн хавтуда. A few moments later. Хичээл, хичээл, хичээл хичээлдээ би муу хараал эзэн эфир дүрсэн дэвтрийн минь нарах уу ардын багш намайг уйлуулдаг дуулуулдаг аз болгон миний нөхөд надад хичээл хуулуулдаг. Өглөө сэрээсээ зүнхээ өрөөд гэрээсээ гараасаа өдөр болгон хичээл дараа дээрээсээ нэмээ дэлгэд би хичээлдээ онц зурдаг байсан гэд үүнийг л өнгөрсөн 10 жил миний хайрыг татдаг байсан ганцхан миний хээгүй нөхөд маань надад хичээл дөрөвөө заавал ээгүй харин тэр намайг зовдөг нартын багш юм а. Өөрхийн 10 жил алив аяг тагш юм а. За, тэгээ продюсерлж өгсөн, бас микс хийж өгсөн Indigo Lemon OP Records-д баярлалаа. Тэгээд бас Татарын ардын багш гэдэг дууг дуулаарай гэсэн Мөнх Чулуун ахдаа баярлалаа. Тэгээд бичлэг таалагдсан бол like and subscribe.